болохоор 9 цагаас дараа 3 цаг ажиллана. Тиймэрхүү л ажилладаг. Би энэ үйл төвт 10 гаруй жил ажиллаж байна. Тэгээ энэ намнаг компанид ажиллахад ер нь айгүй сайхан. Ажиллах нөхцөл нь бүрэн хангагдсан. Сэтгэл айгүй таатай байдаг. Манай одоо ажилчид мэрэгчлүүд маань дандаа мэрэгжлийн одоо өндөр төвшөнд мэрэгсэн оюутчид, эсгүүрчид, зохион бүтээгчид, дизайнерууд ажиллагаас гадна үйлдвэрийн технологи тохирсон тусгай зориултын тоног төхөөрөмжүүдийг ашигладагаараа бидний давуу тал оршиж байгаа маа. Манай ажилчид бол их тогтвор суурьшилтай ажилладаг, ур чадвар сайтай, ажиллах хүсэл эрмэлзэл өндөртэй болохоор манай байгууллагын ажил урагштай явдаг. Ажилчтай тогтвор суурьшилтай ажиллахын тулд бид нийгэм ахуй амьдралд нь туслах, дэмжлэг үзүүлэх, цалин хүснээ нэмэгдэл урамшуул болох зэрэг янз бүрийн арга хэмжээ ажил зохион байгуулдаг. Abno Fashion компани жилд хамгийн багадаа 200 сая төгрөгийг татвар шимтгэлд төлдөг. Улсын төсөвт хуримтлагдсан орох энэ мөнгө гадагшаа урсахгүй. Монгол улсынхаа ирээдүйн бүтээн байгуулалтанд нэмэр болон орж байгааг онцлох хэрэгтэй. Хамгийн гол нь ажилтай, орлоготой монгол хүний баялаг нь ямагт ирээдүйдэн итгэх итгэл байдаг. Олон хүний сэтгэл зүрхэнд итгэлийн гал асааж, түүнээс ч олон хүн эрч хүч урам зориг өгч, өөрийгөө үнэлэх соёл төлөвшлийг хийсэн бүтээсэн зүйлээрээ дамжуулан бий болгож байгаа Амногийн ухаанаас ургуулсан асаасан дүл бамбар болон үрэл зөвчөртэй.